За, сайн байцгаана уу? Сайн байцгаана уу, манайхаан. Би дууг нь дуусгачихъя. Аа, миний одоо энэ бичлэгийн чинь нэг дуу сонсогдож байгаа биз? Тэр дуу маань My Hero Academia ангийг би цаана үзэж байна. Ерөнхийдөө би энийг тоглоод хөгжсөн байгаа. Бидэнд хамгийн хэрэгтэй зүйл бол энэ юм билээ. Эрчимжүүлсэн бэлтгэлээ үргэлжлүүлж аль чадлаараа онцгой чадвараа сайжруулах хэрэгтэй. Энэ дүү маань энэ сугалцаа сугаад бүр хуг болсон. Би энийг тоглож байсан шүү. Аймаар сугалсан тэхүү. Би ниснэ. Дараагийн талаар бэлтгэхийн тулд бүрэн бэлэн байхын тулд заавалчгүй засварлах тоноглол байгаа. Өө, энэ юм уу? Их удсан байна шүү, Мидория. Йоо. Уучил, уучил. Та хоёрт ямар нэг хэрэг гараа юу? Аюулын мэдрэмж үйлчилсэнгүй. Өнөөдөр их ядарсан байх аа. Үнэндээ байсан юм чинь. Тэр чинь яг Хацумэ. Бид өмсгөлөө засуулахаар ирсэн юм л даа. Яагаад ердийн хөрөө тоноглолын агентаас гуйгаагүй? Хүн яач вэ? Юу, одоо цагт тоноглолын агент ямар ч бизнес зогсоод байгаа шүү Та дээ. наадхан дээр Тиймээс явж байгаа юм уу? дэмжлэгийн ангид KFC яаж гарах юм? Хөөх, тийм учиртай байж. Юу? Арай Хацумэ гадаа болж байгаа явдлаас юу ч мэдэхгүй байгаа мó? Хацумэ, яагаад чи үргэлж юм дэлбэлж байдаг юм бэ? Энд ирсэн гэхээр өмсгөлөө янзлуулах гэсэн биз? Харцгаа. Орчин нь өөрчлөгдсөн байх шүү. Захирлын хобби төсөл UA хаалт хөгжүүлэлтийг би хариуцж байгаа. Мөн ажиллуулсаар байгаа. Дэмжлэгийн ангийнхан бүрэлдэхүүнээрээ Юу Got it. Хамгийн сүүлийн үеийн шалгалтай технологитой байх аа. Гадаадын анхны загвар болохоор нүүц байхгүй. Үүнийг засварлах гэсэн. Яарч байгаа юм. Тийм ээ. Би энэ хүн троллдог хүн болцгүй яах вэ? Хэмжээнд гэмтсэн байхад бараг шинээр хийснээс ялгаагүй болно. Шалгалтад механизмд шаардлагатай конданиум байхгүй болохоор одоо Энийг зүг хувь мэддэг. Хацумэ, миний гуйг яах юм? Яг нэг үзүүлэлт бол боломжгүй. Шулуухан гэдэг нь зүгээр ээ. Бид хийгээд Хүн. Хацумэ нэг. Маш их баярлалаа. Өртөө боллоо. Зүгээр ээ, зүгээр. Гэтэл санаа торомгүй юм. Механикийн донтон Хацумэг өөрөө тааж авна гэж бодсон юмсан. Гэтэл Хацумэ юу хийж байгаа юм? Ямсан миний сэтгэл дүүрээд хүмүүсийг алах хүсэл бүр унзаад бүх хүнийг алах хүсэл сэдрэнэ. Нүүн шилжих үед хэрэгтэй шинэ механизмыг өөрөө бодож олж байгаа. Өмнө нь хэлж байсан санаа. Тэрний эрчимжин санаа нь онцгой доо. Хөлөө өргөмөр байгаа бол гараараа хийхэд байх юм шүү. Одоо 100% болооч. Минутын дараа 90% болчихож мэднэ шүү. Бодоод олчихвол хүүхдээ өсгөж чадна. Миний хэлэх дуртай үг. Хацумэгийн хэлэх дуртай үг. Би тиймээс их гадна болж байгаа бүх зүйлийг анзаарах сэхээгүй дуртай бүтээлдээ автжээ. Хацумэ үнэхээр гайхалтай хүн юм аа. Энэ байна, Мидория. Одоо хүлээн шиг л гэнэ. Уучлаарай, ойлгохгүй. Баатрууд та нарыг аюулд ороод байгааг ядаж ойлголоо. Бид тулалдаж чадахгүй. Тиймээс та нарыг аль болох олон хүнийг хамгаалахад шинэ нээлттэй гарч ирсэн. Тэр шинэ бүтээл Яасан? Дэмжлэгийн ангийн баатрын үрс юм. Аль нь билээ? Заал. Яг ижилхэн зүйл болох боломжгүй. Миний хүүхдүүд зүгээр байвал ашиг хийнэ биз? Нэг хийж байгаа болов. 時は動き始めた。 Эд маяг нарийн хараатай бүтээж чадаагүй ч эсвэл За, баярлалаа. Хэмжээг нь авахад хүүхэн болсон шүү. Баатарын ангийн бусаддаа дамжуулаарай. Ялцгаая. За. Хурдан байлаа шүү хоёроо. Яг бэлтгэлээ хангаад дуусч байлаа. Шүү дээ. Амжлаа. Уг нь нүүрэнд дорой хэвдээ ордог биш үү? Энэ ангид юу болсныг сонссон. Гэхдээ дахиад нэг ч өдөр дэмий үрж чадахгүй. Нийгмийн чөлөөлөх фронт мөн хоромсонотнуудын лигийг эрт дэлгэрүүлж нэг дор зайлуулах төлөвлөгөө одоо ч өөрчлөгдөөгүй. Шийдвэрлэх ялалтанд хамгийн хурдан хүрэх замыг хаяж болохгүй. Тэнгэц замдаа зогсох дайсны хүслээр болж байгаагаас ялгаагүй. Аяа. Бидний араас барих болов. Итгэж байна. Good boy. Аяма гарцаагүй эргэж ирнэ. Хараа болчихгүй байвал сайн юмсан. Зүгээр гэж бодож байна. Тэр гарцаагүй юу болмоор байгаагаа хэн бүхнээс илүү харсан байх. Бэлдэж аваад явъя. Мидория, Бакуго, Тодороки энэ гурав дээр баг хуваарилж тарцгаана. UA ахлах сургуулийн баатрын нэгэн А анги хайруулд нэрлээ. Тансай бас яг энэ үеэр Гаргалт төвшин зам. Нэжэрэ үе. Саний тэр шархадсан хүн байна уу? Үгүй ээ. Байхгүй. Нээжэрээ. Баярлалаа. Баярлалаа. Хөдөө орон нутагт харан санаатууд хүчээ авч эндээс яаран гарсан. Санаа битгий зовоо. Одоо зүгээр. Тэгэхээ ахлах сургууль руу аваач. UA-д өрсөлдөх хэмжээний төсөл газар. Баярлалаа. Царайгаа харуулж болох уу? Үгүй ээ, болохгүй. Болохгүй. Би сүнслэгүй хүмүүсийг хамгаалах хүсэл мэдээчжээ. Үүний улмаас хотод хүнгүй болж хорон санаатнуудын талаар мэдээлэл хомс 時は動き始 хэцүү юм даа. Ийм болсноос хойш үнэхээр л тэдний болцоо хийж чадахгүй. Харин ч эсрэгээр нь хийж хоёр тал Гол гомаш. Байж бүхний шавхсан дайн эхэлдэг. Ида Хиная. Айзава Шо. За энэ хаваа зогтөг дүр чинь энэ те 160 арай. Би уг нь хүн тусалдаг дөрөв олон штэ. Хэд хэдэн цагдаагийн хэлбэрээр үйл ажиллагаагаа зэрэгэлдэх байр суурь. Би төлөвлөгөөгөөр хоёр дахь шийдвэрлэх тулаанд хэрэгтэй зүйлсийг нэгтгэлээ. Аояма хүү одоогоор шинжилгээний хариугаа хүлээж байна. Аоямагийн ардаас эргэж бидний хөдөлгөөн хязгаарлагдаад байна л даа. Тэгэхээр энд байгаа хүмүүсийг янз бүрийн нөхцөл байдалд хаанаас Илүү би үзье ядна. Яриагаа үргэлжлүүлье. Эндевор Genesis-ийг оролцуулаад бааtruудын үндсэн хүч талбар дээр удирдахыг хариуцна. Яаралтай боловч нууц барах тул ямар ч байсан аюулгүй байдлыг хангаж цөөн хүмүүс дунд явуулж. Би зүгээр ялахыг хүснэ. Энийг ойлгож байгаа ч гэсэн. Five, five, six. Риоко тэр хэд энд итгэлтэй юм. Уучлаарай. Тэднийг сэжиглэсэн биш. Няа. Шигараки тэрийг миний партийг муу зүйлд ашиглаж байгаа юм би. Хамаг санаараа хамтарч ажиллана. Таны чухал эсэхүүд ч гэсэн яриаг нь сонсоно. Энэ бол төлөвлөгөөнөөс хамаарч заавал Би үзье ядаж. Би одоо өөрийг намайг зөндөө удаан үзсэн хүмүүсээс өөр гаргана. Дараагийн бичлэгээс өөр гаргана. Хаа. Bye.